За, сайн байна уу, guys? За, хэдүүлээ өнөөдөр Roblox тоглох байгаа. За, та хоёр тоглох уу, дөрөв тоглох уу? Ер нь цаашлаад ер нь олон бичлэгүүд хийх байх. За guys, тийм болохоор манайхан та нар намайг дэмжиж өгөөрэй. За, миний бичлэг хийж байгаа бол Mobizen байгаа. Mobizen та бүхний мэдэх Mobizen. Ай, жоохон нэр нь жоохон нэг тиймэрхүү байгаа. За, би өөрийгөө нууцлахыг хүсдэг болохоор би эмэгтэй дүр байдаг байгаа. За, sorry. За, би удахгүй эрэгтэй дүр бүтээнэ. За, манайхан Слав Tower 2 тоглохоор болсон. Бум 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 бум. За guys, Слав Tower. За guys, за та нарт аймар гоё аяа Guys, энэ бол зарим хүмүүсийн энэ хүмүүс бол давж чаддаггүй зүйл. Ай, бас хөөрхөн давчиж. Да да жи да жи this, no guys. Я би өөрийгөө бэлэн болсон гэж би өөрийгөө бодсон. Би та намайг дэмжээд лайк дараад subscribe дараад өгчвөл би улам сайн хичээгээд улам сайн болох байгаа. Тийм ээ. Сайн болох. За, энэ бас нэг хар биш. Гэхдээ миний нэр бол биш. Ер нь бол зүгээр нэмэх 18 гэж зарим юун дээр гарч ирдэг. Тэ. Та нар имжиж байгааг үз, би имжиж байгаа юм фэйс. Гэхдээ би Савтазыг илүү үздэг. Оноос эхэлж байгаа. Би ялч бол а а а Алтар. Манайхан та хэд хавтаст тэрэг хоёрыг сонсоод бузар хавтаст тэрэг хоёрт манай ивээн тэтгэгч. Oh guys, харсан уу? Тэгтээ guys, аймар хоёр зүгээр би ижил хийж байгаас тохиочлоо. Би тань ч юм өргөцсөн болохоор үзсэнгүй. Би яг урд нь шарныг нь чих чинь юу ч тийм ч тий. Энэ ахгүй. Энд орё. Guys, би энэ тэр сүний ингэж хаяад уначихаад байдаг. Өнгөрөхдөө. After running. Guys, guys, guys. Одоо жигэн Одоо жи дизиманан завлего болох чинь.. За, амжилттай ногоон дээр гарсан байна. Энэ нэг байхгүй. Хүн ихтэй байвал тэрийг ашигладаг. Хүн бага байвал ашигладаг дөө. Бам. Бам. Тэгэхдээ би та нар энийг баахан ган ингээ явж байхад л яг дараа нь ажиллаж байгаа үед юм ингэж ямар талаа юм. Yo, guys. Guys. За, энэ хүрээд дууслаа. За guys, энэ бичлэг энэ хүрээд дууслаа. За, улам муудах тусам би та нарт ингээд улам сайн болоо. За, баяртай.